За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Ингээд хүрэлцэн ирсэн та бүхэнд бас салгаж байна. За эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын одоо манай авилгын эсрэг сүлжээний зөвлөхүүд Монгол улсад хүрэлцэн ирсэн байгаа. За Монгол авилгын эсрэг арга хэмжээний Стамбулын төлөвлөгөө гэж байдаг 2000 одоо 3 оноос эхэлж хэрэгжиж байгаа. За энэ авилгын эсрэг арга хэмжээний төлөвлөгөөнд Монгол улс 2013-12 оны сүүлээр нэгдэж авсан юм байнамаа. За уг төлөвлөгөөнд энэ арга хэмжээнүүдийг хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ гэдэг чиглэлээр Монгол улс холбогдох арга хэмжээг зохион байгуулж тайлан мэдээгээ хөргүүлж ирсэн байгаа. За бид 2 удаа бол тайлан хөргүүлж дүн шинжилгээ хийлгэн зөвлөмжийг хүлээж авч хэрэгжүүлсэн. За энэ удаа бол авилгын эсрэг сүлжээний одоо энэ Стамбулын төлөвлөгөөний 4 дахь удаагийн хяналт шинжилгээ үнэлгээг манай хөндлөнгийн шинжээчид үнэлгээчид хийсэн байгаа. За манай өнөөдрийн хэвлэлийн ах хуралд олон улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын авилгын эсрэг сүлжээний зөвлөх Андрей Кухарук мөн Виталий Касконор оролцож байгаа. Энэ хүмүүсийн хэвлэлийн ах хурлыг та бүхэнд зохион байгуулж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. Ингээд та бүхний урьж байна. Good morning, everyone. We are here to present the monitoring report of the fourth monitoring round on Mongolia in the framework of the OECD Istanbul Anti-Corruption Action Plan. За та бүгдээ энэ өглөөний ямар амгалан айлтгая. Бид эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын авилгын эсрэг сүлжээний хүрээнд хэрэгжиж буй Стамбулын авилгын эсрэг төлөвлөгөөний 4 дахь удаагийн Монгол улсад хийгдсэн хяналт шинжилгээ мониторингийн тайланг танилцуулахаар ирлээ. The monitoring process in relation to Mongolia started last year in 2018, and in December last year we visited Mongolia with the group of monitoring experts. За Монгол улсад хийгдсэн мониторинг хяналт шинжилгээ 2018 онд эхэлсэн. 12 сард бүлэг экспертүүд Монгол улсад хүрэлцэн ирж ажилласан. During that on-site visit, we had meetings with representatives of different state institutions, as well as with representatives of civil society, business circles, and international community. Айлчлалын явцад төрийн холбогдох байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд, бизнесийн байгууллагууд, олон улсын байгууллагуудын төлөөллөттэй уулзаж мэдээллийг авсан. And based on the information we received from all the stakeholders, we developed a report which further has been discussed and adopted at the last meeting of the OECD Anti-Corruption Network for Eastern Europe and Central Asia in March this year. За бид мониторингийн хүрээнд цуглуулсан, бүрдүүлсэн мэдээллийг боловсруулан одоо тайланг мөн цаашид хэлэлцээ. Тайланг эцсийн байдлаар Парист 3 сард болж өнгөрсөн олон улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын Зүүн Европ, Төв Азийн авилгын эсрэг сүлжээний хуралдааны үеэр хэлэлцэн баталсан. And according to our methodology, after the adoption of the report, we are coming to the country to present its findings to the general public and also to the responsible state institutions and all other stakeholders. За гормын дагуу бид тайланг инхүү хэлэлцэн баталсны дараагаар тухайн улсад очиж холбогдох байгууллагууд болон иргэд олон нийтэд танилцуулах үүрэгтэй байдаг. In the framework of the fourth round of monitoring, we focused on 4 areas. The first one is anti-corruption policy. The second one is prevention of corruption. The third one is criminal liability for corruption. And the fourth one, we selected a specific sector for in-depth evaluation, and this sector for Mongolia was political parties financing. За үнэлгээний хүрээнд 4 гол асуудалд анхаарлыг хандуулсан. Үүнд эхнийх нь бол авилгын эсрэг бодлогын орчин, бодлого. Хоёрт нь авилгыг урьдчилан сэргийлэх асуудал, авилгаас урьдчилан сэргийлэх асуудал. Гуравт нь авилгын гэмт хэрэгт эрүүгийн хариуцлага хүлээлгэж буй
байдал мөн дөрөв дэх сэдвийг тусгаалan сонгож авсан бөгөөд энэ удаад улс төрийн намын санхүүжилтийн сэдвийг сонгон авсан. And the report contains 29 recommendations, which the Mongolian government has now to work and implement them. За тайлангаас Монгол улсад нийт 29 зөвлөмжийг өгч байгаа. Одоо Монгол Монгол улсын засгийн газар үүнийг хэрэгжүүлнэ гэсэн үг юм аа. Now I think I will briefly move to some brief representation of some sections of the report. Тайлангийн зарим нэг гол агуулгаар одоо оръё. And let me start with the section on anti-corruption policy. Авилгын эсрэг бодлогын асуудлаар эхлээд ярья. In this area, the report commends Mongolia for adoption of the National Anti-Corruption Strategy and Action Plan. За тайлангийн зүгээс Монгол улс нь авилгын эсрэг үндэсний стратеги хөтөлбөр мөн үүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулан баталсан явдлыг бол сайшаасан. The report highlights that civil society was involved into the development of these documents. За бодлогын энэхүү чухал баримт бичгүүдийг боловсруулахад иргэний нийгмийн байгууллагуудыг бас оролцуулсан байна гэж дүгнэсэн. However, they contain some shortcomings, such as lack of clear time frames and measurable indicators. Гэхдээ бас учир дутагдлууд эдгээр баримт бичгүүдэд байна гэж дүгнэсэн. Нэгдүгээрт одоо маш тодорхой цаг хугацааны баримжаа алга байна. Мөн одоо хэмжигдэхүйц индикаторууд алга байна гэж дүгнэсэн. The report also underlines the importance of active cooperation of all responsible state institutions and the anti-corruption agency on the implementation of these policy documents. Мөн тайлангийн зүгээс одоо бодлогын энэ чухал баримт бичгүүдийн хэрэгжилтийг хангахын тулд авилгатай тэмцэх газраас төрийн холбогдох эрх бүхий байгууллагуудаа маш нэгтэнд хамтран ажиллах ёстой гэдгийг мөн зөвлөсөн. And the report also encourages the government to continue its work with the civil society and get civil society organizations involved in the implementation and in the monitoring of implementation of the anti-corruption strategy. Мөн тайлангийн зүгээс иргэний нийгмийн байгууллагуудыг цаашид оролцуулах мөн тэдгээрийг одоо энэ стратеги бодлогын хэрэгжилтэд болон түүний хэрэгжилтэд тавих хяналтад маш идэвхтэйгээр оролцуулах нь зүйтэй гэсэн зөвлөмжийг өгсөн. Mongolia is also complimented for working on an electronic system of monitoring performance of responsible authorities. Мөн Монгол улс нь одоо холбогдох чиг үүрэг бүхий талуудын гүйцэтгэлийг хянах цахим платформыг нэвтрүүлээд байгааг бас тайлангийн зүгээс сайшаан тэмдэглэсэн. One more recommendation is about the need to develop a methodology of the monitoring of the implementation of the policy documents. За бодлого стратегийн хэрэгжилтийн байдалд явц байдалд хяналт тавих аргачлалыг боловсруулах ёстойг мөн зөвлөсөн. Mongolia has also established practice of conducting different surveys related to the area of anti-corruption. Монгол улс нь авилгын чиглэлээр нэлээд идэвхтэй одоо судалгаа явуулдаг улс болох нь харагдж байгаа. And the report encourages Mongolia to analyze the data received in the result of these surveys and also use them and incorporate into the action and use them for development of further activities. Гэхдээ тайлангийн зүгээс одоо судалгааны хүрээнд бүрдүүлсэн мэдээлэлээ идэвхтэй ашиглаж бай гэсэн зөвлөмжийг өгж байгаа. Одоо дүн шинжилгээг одоо бодтойгоор хийж тухайн өгдөл мэдээллийг бодит амьдралд шийдвэр гаргалтад ашиглах мөн цаашид авах аргамжийг тодорхойлоход одоо маш оновчтойгоор ашиглах нь зүйтэй юм а гэсэн зөвлөмжийг өгж байгаа. The report also welcomes the enhanced performance of the anti-corruption agency in the area of anti-corruption policy and prevention of corruption. Мөн тайлангийн зүгээс авилгын эсрэг бодлого мөн авилгаас урьдчилан сэргийлэх тал дээр авилгатай тэмцэх газар
идэвхтэй сайн ажиллажээ гэсэн дүгнэлтийг өгсөн. At the same time, the report pays attention to various challenges that Mongolia's anti-corruption agency is regrettably facing. First of all, it's political pressure stemming from different political power groups and lack of necessary support from other state agencies. За гэсэн хэдий ч тайлангаас одоо Монгол улсын авилгатай тэмцэх газарт харамсалтай тулгарсаар буй асуудлуудыг мөн онцлон тэмдэглэсэн. Одоо янз бүрийн улс төрийн бүлэглүүд нөлөөлөлд бас одоо нөлөөлөл улс төрийн дарамт шахалт бол байсаар байна. Мөн төрийн холбогдох байгууллагуудаас хамтран ажиллах дэмжих тал дээр бас учир дутагдал байна гэдгийг тэмдэглэсэн. The report calls on Mongolia to ensure that the anti-corruption agency carries out its functions free from undue influence and strictly uphold guarantees of independence. За тайлангийн зүгээс авилгатай тэмцэх газар нь зөв бус нөлөөллөөс ангид өөрийн чигүүргийг хараат бус бие даасан байдлаар хэрэгжүүлэх боломж нөхцөлийг олох нь туйлын чухал гэдгийг тэмдэглэсэн. The report also says that the lack of professional civil service is still a problem for Mongolia. Мөн төрийн албаны хүрээнд оршиж буй асуудлуудыг тайланд мөн дурдсан. The civil service in the country remains highly politicized. Хэд их улс төрчсөн байгааг дурдсан. Recruitments are based on political affiliations. Улс төрийн хамаарлаар улс төрийн шийдлэр томилгоонууд хийж байгааг дурдсан. And despite the newly adopted civil service law, there is still a need to make a lot of improvements in the legal regulations and their implementation. За хэдийгээр төрийн албаны тухай шинэ хууль бий болсон хэдий ч хууль эрх зүйн орчиндоо ч мөн бодит хэрэгжилт одоо бодит амьдралд ч төрийн албаны зүй зохистой мэргэжлийн төрийн албатай болох тал дээр нэг их анхаарах ёстойг анхааруулсан. In particular, Mongolia is encouraged to ensure stability of civil service and also increase competitiveness of civil service, including salaries and transparent and fair remuneration. За төрийн албаны тогтвортой байдал мөн төрийн албаны одоо тэр өрсөлдөх чадвар буюу цалин хөлсний өрсөлдөхүйц байдалд анхаарал тавихыг зөвлөсөн. Мөн цалин урамшууллын тогтолцоог ил тод болох тал дээр анхаарахыг зөвлөж байгаа. High-level corruption remains a very serious problem for Mongolia, and the enforcement of integrity rules in relation to political public officials remained weak. За Монгол улсын хувьд бол том хэмжээний авилга газар авсан шинжтэй байна. Монгол улсын хувьд бол томоохон асуудал хэмээн харагдаж байна. Улс төрийн өндөр албан тушаалтанд хамаарах одоо шударга байдал, ёс зүйн горим журмыг мөрдүүлэх тал дээр бол олигтой сайн ажиллаагүй гэсэн дүгнэлтийг хийж байгаа. Therefore, the report encourages Mongolia to make a list of transformations in relation to better enforcement of integrity rules to political public officials. За тийм учраас тайлангийн зүгээс энэ чиглэлээр Монгол улс дөрвтөө реформ шинжилгээг хийх нь зүйтэй улс төрийн өндөр албан тушаалтнуудад хамаарах шударга байдлын дүрм журмыг мөрдүүлэх нь чухал гэсэн зөвлөмжийг өгж байгаа. The report also highlights that Mongolia has a system of assets declarations by public officials. За тайлангийн зүгээс Монгол улсад нийтийн албан тушаалтнууд, төрийн албан тушаалтнууд хөрөнгө орлогын мэдүүлэг хөргүүлдэг юм тогтолцоо бий болжээ гэдгийг тэмдэглэсэн. But highlights that the mechanism of verification of these declarations should be improved. Гэсэн хэдий ч магадлан баталгаажуулах тогтолцоогоо бэхжүүлэх шаардлагатай юм байна гэсэн дүгнэлтийг хийж байгаа. One more problem is the absence of whistleblowers protection system. And Mongolia is encouraged to adopt a new legal regulation, comprehensive regulation, that
would include different instruments of protection of whistleblowers. За бас Монгол улсад оршиж буй бас нэгэн асуудал бол одоо мэдээлэгчийг шүгэл үлээгчийг хамгаалах механизм эрх зүйн орчин бүрдээг байна гэж дүгнж байгаа. Тэм учраас эрх зүйн цоошин орчныг бүрдүүлэх шаардлагатай байна гэсэн дүгнэлтийг өгсөн, зөвлөмжийг өгсөн. Цогц орчныг одоо хамгаалтын төрөл бүрийн инструмент арга хэрэгслийг хамруулсан ийм орчин шаардлагатай байна гэж. At the same time, the presence of different channels of reporting about corruption, such as different hotlines or phone lines, is a positive development, and also the possibility to report about corruption anonymously is also underlined as a positive practice in Mongolia. Гэсэн хэдий ч өнөөдөр Монгол улсад бас ашиглаж болох сувгууд байна. Одоо байнгын нээлттэй утасны дугаарууд мөн өөр бусад дугаарууд ер нь сувгууд байгааг бол мөн тэмдэглэсэн. Мөн нэрээ нуун мэдээллийг өгөх төр тогтолцоонд байгаа нь сайн хэрэг хэмээн тэмдэглэсэн. Mongolia is also commended for rolling out a comprehensive electronic procurement system. Мөн Монгол улсыг одоо сайшааж байгаа бас нэгэн зүйл бол цахим худалдан авалтын цогц системийг бүрдүүлжээ гэж дүгнж байгаа. However, the area of concern remains that the scope of application of the public procurement law has not been widened. Гэсэн хэдий ч анхааруулan хэлж байгаа зүйлүүдийн дотор бол төрийн худалдан авалтыг зохицуулдаг гол хуулийн одоо хамар хүрээг өргөжүүлээгүй байна гэсэн дүгнэлтийг хийж байгаа. But instead, further public entities have been excluded from the law. Харин ч эсэргээр зарим нэг төрийн нэгж байгууллагуудад хууль үйлчлэхгүй байхаар заасан нь бол ухралт болжээ гэж дүгнэсэн. Another problem is that the number of and value of contracts that were not awarded fully competitively has increased substantially. Мөн цаашлаад одоо яг жинхэнэ утгаар одоо шудраг өрсөл одоо зах зээлийн өрсөлдөөнд зарчмаар олгогдсон гэрээ контрактын мөнгөнд үлэмж буурсан байгааг мөн анхааран тэмдэглэсэн. In the area of business integrity, the report says that different business associations and business organizations are quite active in promoting business integrity rules. Мөн үний хажуугаар бизнесийн холбоод, мэргэжлийн холбоод, бизнесийн одоо төрөл бүрийн байгууллагууд бизнесийн шудраг байдлыг одоо төлөвшүүлэх тал дээр нэлээд идэвхтэй ажиллаж байгаа болохыг мөн тэмдэглэсэн. However, the proactiveness of the government in the area of business integrity is still the area for improvement. Гэсэн хэдий ч яг бизнесийн орчинд шудраг байдлыг цогцлох тал дээр засгийн газраас авч байгаа одоо санаачлаг хангалтгүй байна гэж дүгнэсэн. Now I would like to pass the floor to one of the monitoring experts, Vitaly Kasko, who will represent our findings in the area of independence of judiciary and prosecutor's office and on criminal law and enforcement. Одоо шүүхийн хараат бус байдал, прокурорын хараат бус байдал, эрүүгийн хуулийн холбогдлолтой комментуудыг манай экспертээс өгнө. I will proceed with integrity of judges and prosecutors. За шүүх прокурорын асуудал, шудраг байдлын асуудлаар хөндөө ярья. The independence of judges is not ensured both in law and in practice, according to our findings. За бидний харж байгаагаар бол шүүгчдийн хараат бус байдал хуулиндаач мөн бодит амьдралд ч бүрэн хангахдахгүй байна гэж дүгнж байгаа. Political bodies have significant discretion in making important decisions related to the judiciary, including appointment of judges and members of judicial bodies. The report, therefore, recommends excluding political institutions from the decision-making processes. За улсын талуудаас, улсын байгууллагуудаас, этгээдүүдээс
шүүхийн хүрээнд шүүх эрх мэдлийн байгууллагуудын одоо хүрээнд хийж байгаа шийдвэр гаргалтад хэд их оролцоотой байна гэж дүгнэж байгаа. Шүүгчдийн томилгоо мөн одоо шүүхийн мэргэжлийн байгууллагуудад хамаарах шийдвэрүүдэд улс төрийн оролцоо нөлөө хэд их өндөр байна. Үүнийг арилгах шаардлагатай гэсэн зөвлөмж өгж байгаа. The financing of the judiciary has significantly worsened recently, and this led to artificially keeping about 30% of judicial positions vacant. To address this challenge, Mongolia is recommended to ensure proper financing of the judiciary. Мөн одоо шүүх засаглалын хувьд бол төсөв санхүүгийн хуваарлалт олголт нь бол бас нэлээд буурсан байгаа нь харагдж байгаа. Үүнээс болоод одоо нийт шүүгчдийн оронтооны 30 орчим хувийг одоо хиймлэр хоосон одоо оронтоо дүүргэлт байхгүй байж шүү дээ. Тэм учраас энэ төсөв санхүүгийн хуваарлалт олголтын асуудалд маш одоо анхаарах хэрэгтэй байна. There are also omissions in the procedure of the selection of judges, and the report calls to ensure merit-based and transparent approach to appointment to judicial positions. За мөн шүүгчдийн сонгон шалгаруулалтын та холбогдох юм горим дүрм журам бодвол бас төдийлөн ойлгомжтой биш байна. Бүрхэг байна. Тийм учраас одоо мерит зарчимд суурилсан ил тогтолцоог нэвтрүүлэх нь чухлаа гэсэн зөвлөмжийг өгж байгаа. External autonomy of the prosecution service and internal independence of prosecutors within this system are the most challenging issues for the Mongolian prosecution service. За прокурорын албаны хувьд бол тулгамж байгаа гол асуудал бол хараат бус бие даасан байдал нь бүрэн хангагдахгүй байна. Мөн дотооддооч систем дотроо прокуроруудын бие даан үйл ажиллагаагаа явуулах тэр боломж бололцоо нь бас хязгаарлагдмал байна гэж дүгнэсэ. The political bodies are deeply involved in the appointment and dismissal of the leadership of the prosecutor's office, and powers of the president to approve regulations related to the institution's work pose serious risks, in our opinion, of political interference in prosecutions. За улс төрийн хүчнүүдээс прокурорын албаны удирдлагыг одоо томилох, чөлөөлөх тал дээр хэд их оролцоотой нөлөөтэй байна гэдгийг тэмдэглэж байгаа. Ерөнхийлөгчийн эрх мэдэл энэ чиглэлээр бол бас хэд их өндөр байгааг онцлон тэмдэглэсэн. The lack of independence of inferior prosecutors within the system also poses a serious threat to independence of prosecutors. Мөн одоо дочдны прокурорууд бие даан хараат бусаар үйл ажиллагаагаа явуулах орчин нөхцөл бас бүрэн хангагдаагүй байгаа нь бол тодорхой эрсдлийг дагуулж байна гэж харж байгаа. In fact, it was one of the goals of the reform conducted in 2017 to make the prosecution service more centralized and more hierarchical. 2017 оны реформ шинжилгээ прокурорын албыг олбны тэр босоод тогтолцоог бэхжүүлэх чиглэлийн энэ реформ шинжилгээний өр нөлөөг бас In our view, this approach should be changed. Энэ хэд их төвлөрүүлэх энэ оролдлогыг энэ босоод тогтолцоог бас эргэж харах хэрэгтэй юм гэсэн дүгнэлтийг хийж байгаа. It is necessary to reasonably limit powers of senior prosecutors to supervise and instruct subordinated prosecutors and provide safeguards against unlawful instructions. Дээжний прокурор одоо дочны дагварчны прокурордоо заавар зөвлөгөө өгдөг, үйл ажиллагаанд нь оролцдог, тэр эрх мэдлийг хязгаарлах, мөн цаашлаад зөв бус үйлдэл хийгдсэн бол үүний эсрэг авах эрх зүйн тэр арга шийдлийг бас тодорхойлж өгөх нь чухал байна. To ensure the independence of prosecutors, they also recommend to establish an independent system of prosecutorial self-governance. Прокуроруудын өөрийн удирдлагын одоо тэр засаглалын тогтолцоог бий болгох нь чухлаа гэж дүгнэж байгаа. And provide for a merit-based, transparent and reliable system of recruitment and promotion of prosecutors. За прокуроруудыг томилох, дэвшүүлэх, мэрит зарчимд суурилсан ил дод найдвартай ийм тогтолцоог бүрдүүлэх нь туйлын чухал байна гэж дүгнэсэн. In the area of criminalization of corruption, Mongolia has made some progress to align its legislation with international standards. За авилгын гэмтэргийг
авилгын гэмт хэрэгт эрүүгийн хариуцлага хүлээлгэх тал дээр Монгол улс тодорхой ахиц дэвшлиг гаргасан байна. Олон улсын норм стандарттай нийцэх тал дээр бол нэлээдгүй чармаа ажиллажээ гэж дүгнэж The байгаа. new criminal code came into effect in 2017, introduced improvements in regulating bribery and illicit enrichment offenses. Одоо 2017 онд хүчин төгөлдөр болсон эрүүгийн хуулийн шинжилсэн найруулга нь хээл хах хууль үндэслэгүй хөрөнгөжих энэ гэмтэргийн асуудлыг нэлээд сайн зохицуулж өгсөн сайшаа гуйштай гэж үзэж байгаа. However, a number of international standards, they are not yet taken into account. Гэсэн хэдий ч олон улсын норм нэлээд олон норм стандарт хуулиас орхигжээ гэж бас дүгнэж байгаа. In several cases, the new provisions are open to contradictory interpretations, and sanctions remain not effective, proportionate, or dissuasive. За энэ хуулийн зүйл заалтуудыг бас субъектив байдлаар одоо унших, тайлах боломжууд нь бас байна. Мөн хууль заагдсан ял шитгэл хэд үр дүнгүй одоо гэмтэрэгт дүүцхээргүй мөн одоо цаашид одоо хүмүүсийг ийм хэрэг хийхээс одоо сэргийлэх чадамжаар дутмаг байна гэж харж байгаа. The main obstacles for effective investigations and prosecutions of corruption are short statute of limitations and too broad scope of immunities applied to extensive list of public officials. За мөн авилгын гэмт хэргийг одоо үр дүнтэйгээр шударгаар шүүн таслах ажиллагаа бас шүүн таслах ажиллагаанд саад болж болзошгүй нэг зүйл бол хуулинд хүн хилцэх хугацааг хэд богиноор тогтоож байгаа. Мөн халдшгүй байдлыг төрийн маш олон төрлийн албан тушаалд хамааруулж байгаа нь бол сөргөөр нөлөөлж болзошгүй гэж харж байгаа. Immunities are general but not functional. Мөн халдшгүй байдлыг бол их ерөнхий томьёолсон байна. Одоо чигүүргээр биш. Short terms of statute of limitations, in fact, do not allow to bring corrupt officials to criminal liability. За хүн хилцэх хугацаа хэд богино байгаа нь болвол одоо гэмт үйлдэлийг одоо хийж байгаа хүмүүс хэрэгээс зайлсхийх одоо ял шийтгэлээс одоо зайлсхийх тэр боломжийг нь олгоод байна гэж үзэж байгаа. While the new legislation improved to some extent liability of legal persons, many shortcomings remain, such as unproportionate sanctions and dependence of corporate liability on conviction of a natural perpetrator. За шинэ хуулиар бол бас хуулийн этгээдийн хүлээх хариуцлагыг нэлээд тодорхой зааж өгсөн хэдий ч бас учид дутагдлууд байсаар байна гэж үзэж байгаа. Одоо тэр ял шитгэл бол бас хийсэн хэрэгт нь дүүцхээргүй хөнгөн тэр өрдөнгөө байдалтай байгаа. Мөн цаашлаад хуулийн одоо байгууллагад бизнесийн байгууллагад хуулийн этгээдэд хүлээлгэх хариуцлага нь хувь хүнд хэрэгт хамаарах хэргийг шүүн тасланаас хамааруулж зохицуулсан нь бол учир дутагдaltaй гэж үзэж байна. Despite some positive amendments on confiscation, the respective legislation still needs further improvement. For instance, the extended confiscation wasn't established despite the clear recommendation of the previous round of monitoring. За мөн хөрөнгийг хурах асуудал дээр бол бас тодорхой заалтууд хуулинд туссан хэдий ч энэ дээр бас сайжруулах боломж орон зай нэлээдгүй байна гэж харж байгаа. As to the procedures of detection, investigation and prosecution of corruption, the new Mongolian CPC, Criminal Procedural Code, entered into force in July 2017. За өмнөх зөвлөмжөөрч бас энэ чиглэлийн зөвлөмжүүд өгсөн байсан хэдий ч бас энэ бодтойгоор хэрэгжээгүй байна гэж дүгнэж байгаа. Хөрөнгө хураах асуудал дээр эрүүгийн иргэнийг хэн шийдвэрлэх тухай хуулиар 2017 оны 7 сард хүчин төгөлдөр болсон энэ хуулиар авилгын гэмт хэргийг илрүүлэх, шалгах, шүүн таслах асуудлуудыг тусгаж өгсөн. One of the novelties of this new law was shortening of the time frame of the pre-investigation inquiry. That is a stage when materials are collected to decide if there are enough grounds to start criminal investigation. The report recommends Mongolia to continue reforms and fully abolish the inquiry stage.
За шинэ хуулиар бол хэрэг бүртгэлтийн цаг хугацааг нэлээд богиносгож өгсөн нь бол сайн хэрэг. Эрүүгийн хэрэг, хавц тэргийг нэг хэсгийг шийддэг энэ үе шатыг бол бас энэ үе шатыг зарцуулдаг хугацааг бас нэлээд оновчилж өгсөн байна гэж харж байгаа. Гэсэн хэдий ч тайлангийн зүгээс энэ чиглэлийн реформ шинжилгээ цаашид өргөжлүүлэх бүр улмаар энэ үе шатыг бүр мөс авчихх нь зүйтэй гэсэн хэрэг бүртгэлтийн үе шатыг байхгүй болгох зөвлөмжийг өгж байгаа. In terms of detection of corruption, Mongolia uses different sources of information, including media and anonymous reports. However, in our opinion, more attention should be paid to analytical sources as well, including more serious cooperation with financial investigation units. За тайлангийн зүгээс авилгын гэмт хэргийг илрүүлэх тал дээр бас мэдээллийн төрөл бүрийн их сурвалжуудыг ашиглаж байна. Боломжууд бол байна. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр хэвлэл мэдээллийн арга сувгууд ашиглагдаж болж байна. Мөн нэрийн нун иргэд мэдээлэл ирүүлэх тэр боломж нь байна. Гэсэн хэдий ч аналитик их сурвалжийг дутуу ашиглаж байна гэсэн дүгнэлтийг хийж байгаа. Ялангуяа санхүүгийн мэдээллийн алба болон бусад их сурвалжуудыг илүү даруйтай ашиглах ёстой маа гэсэн зөвлөмжийг өгж байгаа. Mongolia is also recommended to provide direct access of its investigators to all relevant state databases, to create a unified bank account register, as well as to create financial investigations and asset recovery and management units. За мөн цаашлаад Монгол улс нь мөрдөгчдөө төрийн мэдээллийн төрөл бүрийн санд саадгүй шууд нэвтрэх эрхийг олгох нь боломжийг олгох нь туйлын чухал гэж дүгнсэн. Мөн цаашлаад банкны дансны бодиттой найдвартай бүртгэлийн тогтолцоог нэвтрүүлэх нь чухал байна гэж дүгнэж байгаа. Мөн санхүүгийн мөрдөн шалгах ажиллагааны тэр тогтолцоо механизма чадварыг бэхжүүлэх нь бүрдүүлэх нь чухал байна гэж дүгнэж байгаа. Мөн цаашлаад хулгайлагдсан хөрөнгийг эгүүлэн татах мөн хөрөнгийн удирдлагын тогтолцоотой болох нь чухлаа гэж дүгнэж байгаа. In terms of international cooperation in criminal matters, Mongolia relies mostly on formal mutual legal assistance mechanisms and is recommended to use, in addition, informal channels and international networks more actively. За Монгол улс нь өнөөдөр улуул ийм эрүүгийн чиглэлээр ер нь эрх зүйн харилцан тусалцаа авах гэрээ буюу ийм албан сувгуудаа л гол төлөв ашиглаж байна. Тэгэхээр тайлангийн зүгээс албан сувгуудыг маш идэвхтэй ашиглаж, мөн боломжит бусад сүлжээ, хэлхээ холбоог ихсэн ашиглаж гэсэн зөвлөмж өгж байгаа. Then they are talking on enforcement of corruption offenses. Mongolia is commended for its efforts to tackle the problem of grant corruption. За авилгын гэмт хэргийг хэн шийдвэрлэх, шүн таслах асуудал дээр бас Монгол улс нь ялангуяа том хэмжээний авилгын эсрэг нэлээд хөдлөх, авилгын эсрэг тэмцэх орлогуудыг хийж байгааг бол сайшаа тэмдэглэсэн. These efforts already resulted in several convictions of high-level officials, and more investigations are ongoing. Хэд хэдэн өндөр түвшний хүмүүст бас ял сонсгоцсон. Одоо бас хэд хэдэн мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгааг бол сайшаа тэмдэглэж байгаа. In our view, it's a real positive achievement, and Mongolia is encouraged to continue its fight against high-level corruption. Энийг бол маш зөв зүйтэй алхмууд гэж үзэж байгаа бөгөөд өндөр түвшний авилгын эсрэг цаашид идэвхтэй тэмцэхийг уриалж байгаа. Another positive finding is that the same level of attention is paid to the enforcement of both active and passive forms of bribery. Мөн цаашлаад Монгол улс нь идэвхтэй болон идэвхгүй хэл ахуйлд яг адил түвшний анхаарал хандуулж байгааг бол сайшааж байгаа. Mongolia is encouraged to regularly publish general criminal statistics on corruption offenses, including data on sanctions and confiscations. За Монгол улс нь авилгын гэмт хэргийг хэрхэн яаж шийдвэрлэж байгаа талаарх мэдээллийг иргэд олон нийтэд ил тод болгох тэр тогтолцоог нэг мөр бүрдүүлэх нь чухлаа гэж дүгнэж байгаа. Ямар хүмүүсийг ямар ялаар ял шийтгэв, ямар хөрөнгийг хураав гэх мэтлэн тодорхой мэдээллийг.
They would like also to encourage Mongolia to ensure dissuasive sanctions for corruption crimes and to ensure judicial deterrence in this respect, because according to statistics, most sanctions for corruption-related crimes are still fines. За Монгол улс нь авилгын гэмт хэрэгтэй холбогдох одоо ял шийтгэлийг бас чангатхан зүйтэй гэж үзэж байгаа. Өнөөдөр бол ер нь торгуул төдий байна гэж дүгнж байгаа. Тэм учраас энийг бол таслан зогсоох хэмжээний одоо хүмүүст нөлөөлөх хэмжээнд авчирч чухал байна гэж үзсэн. In the area of specialized anti-corruption authorities, the AYAC continues to act as a specialized anti-corruption law enforcement agency entrusted with general investigating powers on corruption offenses, and the special unit of the Capital City Prosecutor's Office supervises criminal cases investigated by the AYAC. За авилгатай тэмцэх газар нь Монгол улсад одоо авилгын эсрэг тэмцэх авилгын тодорхой зориулт бүхий хууль сахиулах тусгай байгууллага байгаа. Тэгээд авилгын гэмт хэргийг мөрдөн шалгах ажиллагааг хариуцдаг. Нийслэлийн прокуророос харин авилгатай тэмцэх газраас шалгаж буй хэрэгүүдэд прокурорын хяналтыг тавьж ажилладаг. The workload of the agency has sharply increased in the last years, but the number of its investigators has remained the same. Авилгатай тэмцэх газрын ачаал сүүлийн жилүүдэд огцом өссөн хэдий ч ажиллагчдын тоон хэвээр байсаар байна. Moreover, the AYAC does not have transparent, merit-based and competitive procedures of recruitment of its law enforcement staff. Мөн одоо хууль сахиулагчдыгаа ажилд авдаг, томилдог авилгатай тэмцэх газрын тогтолцоо бас одоо яг бүрэн ил дод ойлгомжтой мерит зарчим суурилсан гэж дүгнэх хэрэггүй байна. And regional AYAC investigative units have not been established despite the clear recommendation of the previous round of monitoring. За өмнөх мониторингуудаас өмнөх тайлангуудаас авилгатай тэмцэх газрын аймаг орон нутгийн одоо салбар нэгжүүдийг байгуулах нь зүйтэй гэсэн зөвлөмжүүдийг өгсөөр ирсэн хэдий ч энэ хийгдэг байна. To sum it up, the report recommends a number of steps to provide the AYAC with necessary resources and introduce new recruitment procedure. Mongolia is also recommended to strengthen capacities and specialization of its anti-corruption investigators and prosecutors. За тийм учраас тайлангийн зүгээс авилгатай тэмцэх газарт одоо үйл ажиллагаагаа үр дүндээ хэрэгжүүлэхэд нь шаардлагадах нөөц боломжоор хангахыг одоо анхааруулж байгаа. Мөн одоо ажил томилох одоо хүмүүсийн авилгатай тэмцэх газрын ажилтнуудыг ажилд авах төр тогтолцоог их шинжилэн боловсруулах, сайжруулах зөвлөмжийг өгж байгаа. Мөн прокурор мөрдөн шалгах мөрдөгчдийг мэргэшүүлэх тал дээр анхааруулсан. And I will inform you very briefly about our findings on political parties financing, and after that we can answer your questions. За улс төрийн намын санхүүжилтийн тал дээр би зарим комментиг хэлье. Тэгээд дараагаар нь та бүгдийн асуултыг авъя. Despite political corruption is one of the key problems for Mongolia, financing of political parties remains to be poorly regulated, and it's neither transparent nor audited. За улс төрийн намын санхүүжилтийн асуудал Монгол улсад одоо маш тулгымцсан асуудал байгаа хэдий ч энийг зохицуултын орчин маш сул байна. Улс төрийн намын санхүүжилт ил толд ч бус байна, мөн аудит ч мөн бүрэн хийгдэхгүй байгаа нь харагдж байгаа. State funding of the political parties holding seats in the parliament has not led to more active audit and transparency of party finances. За улсын хуралд судалтай намуудад одоо төрөөс санхүүжилт олгох энэ тогтолцоог бүрдүүлсэн хэдий ч энэ нь санхүүгийн сахилгыг бэхжүүлэх, аудитэд бүрэн хамруулах тал дээр аливаа нөлөөг үзүүлсэнгүй. Therefore, the report encourages Mongolia to immediately address this problem by adopting a comprehensive legal framework on political parties financing. Тийм учраас тайлангийн зүгээс улс төрийн намын санхүүжилттэй холбогдох эрх зүйн цогц тогтолцоог эрх зүйн одоо цогц бөгөөд наривчилсан зохицуултыг нэвтрүүлэхийг зөвлөж байгаа. The report also says that the new framework should ensure that political parties are regularly audited, they regularly publish their financial reports in the open data format.
За тийм учраас тайлангийн зүгээс улс төрийн намууд бол тогтмол аудитэд хамрагдж байгаа мөн санхүүгийн тайлан мэдээлэлээ бол тогтмол одоо ил тод болгож байх одоо нээлттэй өгөгдлийн форматаар үүнийгээ хийж авах одоо зөвлөмжийг өгж байгаа. And the report also recommends ensuring independent monitoring and supervision of political party finances. Одоо улс төрийн намын санхүүжилтийн одоо хяналт шалгалтын хараат бус тогтолцоог бүрдүүлэхийг мөн зөвлөсөн. For this purpose, some institutional changes are required, and the designated agency for this audit and supervision should be ensured with a proper level of independence. Одоо үүний тулд одоо институцийн зарим нэг өөрчлөлт шаардлагатай болох болов хянах шалгалт аудитын чиглэл бүхий одоо хараат бус байгууллагуудыг одоо тодорхойлох нь чухал байна. Financing of election campaigns is more regulated, but its sufficient audit is not ensured, and published financial reports are not informative. За сонгуулийн санхүүжилт нөгөө талаас одоо улс төрийн намын санхүүжилттэй харьцуулахад бол харьцангуй дээр одоо нөхцөл байдал харьцангуй дээр байгаа хэдий ч одоо санхүүгийн тайл нь бас бүрэн цогц найдвартай гэж үзэхэргүй байна гэж дүгнэсэн. We were informed that now Mongolia is working on development of the new legislation on election, where some improvements will be included in relation to the audit of election campaigns financing. За одоо сонгуулийн тухай шинэ хуулийн төсөл дээр Монгол улс одоо монголчууд ажиллаж байгааг бол ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд тэр одоо хуулийн найруулгад аудит хэн шалгалттай холбогдох зүйл залтууд орж байгаа гэж ойлгож байгаа. That's it from our side. We try to be brief, but we are ready to answer your questions. За товчтой ийм мэдээллийг өгье. Асуултад хариулахад бэлэн байна. Асуулт байна. Саяны шалгалтын хүрээнд яг төрийн байгууллагад авилга ямар түвшинд байгаа вэ гэсэн асуудал дээр сулгаа хийсэн үү? Хоёр дахь асуулт нь гэх юм бол эрүүгийн шинэ хууль олон тооны төрийн албан тушаалтууд өвүүлсэн хэргийн хөө хэлцэх хугацаа богино гэдэг байгаа шүү дээ. Үүнээс холбоотойгоор төрийн удирдлагуудад магадгүй яллах дүгнэлт хийхэд хүндрэлтэй байна уу? Энэ хууль нь өөрөө ийм асуудалтай байна уу гэдэг дээр мэдээлэхгүй юу? So Okay, I will answer the first part of your question regarding the measuring of corruption. In the framework of our monitoring, we do not measure the level of corruption by ourselves. We just rely on different surveys that were conducted by different institutions or think tanks. Here in Mongolia, for instance, we read the reports of the Asia Foundation, other reports, but we do not do these surveys by ourselves. We just collect this data that already were provided and analyze it. За энэ дээр тайлбар өгье. Ер нь төрийн албанд авилга ямар түвшинд байна вэ гэдгийг бол бид өөрсдөө судлан тодорхойлохгүй гэсэн үг юм а. Яг энэ судалгаа бол байгаа олдоц цутаа байгаа бүх төрлийн мэдээллийг авч боловсруулдаг, дүн шинжилгээ хийдэг, дүгнэлтүүдээ гаргадаг. Одоо төрөл бүрийн байгууллагуудаас think tank, Азийн сан гэдэг төрөл бүрийн газруудын хийсэн судалгааг нэгтгэдэг гэсэн үг юм. Тэгэхээр одоо ийм мэдээллийн боловсруулалт хийгдсэн гэсэн үг. Concerning the statute of limitation, the monitoring team fully agrees with your opinion that the statute of limitations in 5 years for each and every corruption crime is too short period and will not allow to ensure judicial deterrence in these cases. Би одоо тантай санал нэг байна. Энэ хүн хэлэлцэх хугацаа хэд богино байгаа нь бол бас томхон асуудал байж болохоо авилгын одоо гэмтэргийн одоо төрөл тус бүр дээр 5 жилээр зааж өгсөн нь бол хэд богино байгаа.
Moreover, there are no legal grounds in the legislation to postpone this statute of limitation term or to interrupt it. For instance, if the charges are brought or the suspicion was notified to the defendant, or then immunity existed for some period as a member of parliament or any other public official with immunity. Тэгээд цаашлаад хуулиндаа бас хүн хэлцэх хугацааг сунгах, уртасгах аль нэг эрх зүйн зохицуулалт бас сууж өгөөгүй нь харамсалтай. Гадаадад ялын дүгнэлт гарсан эсвэл тэр сэжигтэнд холбогдох тэр нөхцөл байдлын өөрчлөлт юм уу эсвэл улсын хурлын гишүүний халдшгүй байдал гээд тэр бас хугацаатай хамаарах янз бүрийн нөхцөл байдлууд энд бас давхар нөлөөлөх ийм боломжууд харагдаж байгаа. That is why in the report there is a strong recommendation to the state authorities both to make the statute of limitations bigger and to provide for legal grounds to interrupt the statute of limitation terms, as well to cancel all general immunities which are not appropriate according to legislation, and think about functional immunities if necessary. За тийм учраас тайлангийн зүгээс хүн хэлцэх хугацааг уртасгах тал дээр анхаараа гэсэн зөвлөмжийг Монгол улсад өгж байгаа. Мөн хүн хэлцэх хугацаатай холбогдох тусгай нөхцөлийг бас зааж оруулах нь чухлаа гэж зөвлөж байгаа. Мөн цаашлаад халдшгүй байдлыг ерөнхийлөн томьёосныг өөрчилж чигүүргийн функционал байдлаар томьёолох хэрэг шаардлагатай бол гэсэн ийм зөвлөмжийг өгж байгаа. Сүүлийн асуулт. Энэ нэг авилга авсан төрийн албан тушаалтнуудад ялах дүгнэлт биш торгуулийн арга хэмжээг аваад байгаа нь өөрөө магадгүй даймжраад авилгын хэрэг даймжрах бас нэг шалтгаан болж байна уу? Энэ тал дээр юу судалгаа хийсэн болов? За нэрийг асууж яг энэ асуулттай холбоотойгоор өчигдөр бас нэр бүхий албаа агчдын өрөөнөөс хэмжээний мөнгө олцсон л доо. Тэгээд энэ тайланд бас юу яаж юм л да. Яг дурдчихын торгууд өдрөнгөрөө орхичлоо. Яа шийдэл өгөх хэрэгтэй гэдэг чинь жишээ нь өчтөрийн жишээн дээр өрөөнөөс нь хэмжээний мөнгө олдчихлоо. Яг энэ тохиолдолд ямар арга хэмжээ авах хэрэгтэй? Олон улсад ерөнхийдөө энэ тохиолдол гэдэг ч юм өөр бус орнуудад ямар хариуцлага хүлээлгдэг юм бэ те? The monitoring team again strongly agrees with the allegation that the sanctions for corruption crimes should be dissuasive, should be convincing and dissuasive. And usually for serious corruption offenses, the sanctions should be imprisonment, real imprisonment. The problem with Mongolian practices is that in spite of the fact that the sanctions in the criminal law have alternative punishments like fine, suspension from duties, imprisonment, and other alternative sanctions, in practice, judges are usually imposing fines for corruption crimes. And this is the problem. There is no specific standard for how many years should be imprisonment for that or another corruption offense. Тийм ээ, өнөөдөр зөвхөн торгуул ногдуулаад байгаа нь бол учир дутагдaltaй юм аа. Маш аюултай юм аа. Яг гэхээр ийм ял шийтгэлийг ийм байдлаар өгöd авах юм бол тэр гэмтгэргийг тослон зогсоох тал дээр бол маш том ухралт болно. Эндийг үнээр нөлөөлөхүйц хэмжээний ял шийтгэл байх ёстой. Тийм учраас хэдийгээр хуулиндаа хэд хэдэн хувилбараар заасан байдаг хэдий ч торгуул төрийн албанд албаах эрхийг хязгаарлах хугацааг заасан, эсвэл хорих ялын хугацааг
заасан байдаг хэдий ч шүүгчид торгуулийн ялыг сонгоод одоо тэрийг нь ноогдуулаад байгаа нь бол бас одоо учир дутагдaltaй гэж үзэж байна. Хэдийгээр олон улсад одоо яг ийм хэрэгтэй, ийм хэмжээний хорих ялч гэдэг юм уу, ийм тогтцсон жишг байдаггүй, стандарт байдаггүй хэдий ч. In case of serious bribery, the confiscation of bribe and even assets of the defendant will be enough sanction for ensuring judicial deterrence, in our opinion, because in any situation, the punishment should be applied in conjunction with confiscation measures. So both measures should be applied. First is aimed at the perpetrator, punishment, to ensure judicial deterrence. The second is aimed at the funds, at the assets, to in fact exclude incentives for the people intended to commit corruption offenses to commit another corruption. За их хэмжээний хөрөнгийг одоо илрүүлсэн тохиолдолд одоо авилга өгсөн авсан ийм хэргийг илрүүлсэн тохиолдолд энэ дэр яс шийтгэл бас үнэхээр нөлөөлөх үз байх ёстой, үр дүнтэй байх ёстой. Энэ дэр одоо тэр авилгын хөрөнгийг хураах төдийгүй гэмтэтгээдийн өөрийн хөрөнгийг хураах тал дээр давхар анхаарах ёстой юм аа. Нэг ёсны тэр хүний эсрэг тодорхой арга хэмжээ авагдахын зэрэгцээ хөрөнгийн эсрэг бас арга хэмжээ давхар авч явах ёстой. Ингэжээж бас ийм төрлийн гэмтрийг дахин хийгдэгдэхгүй байх тэр нөлөө бий болно л гэж үзэж байгаа. Нэг асуултанд 25 дахь сүйтлээ зулан баяр. Энэ тайлан дээр дурдгдсан байна. Ер нь шүүгчийн хараад ус байдал, прокурорын байгууллагын хараад ус байдал алдаа дутагдaltaй байна. За ялангуяа нөгөө ерөнхийлөгчийн эрх мэдлийг ер нь ийшээ оруулах шаардлагагүй гэдэг ийм зөвлөмжөө өгсөн байна л да. Яг үүн дээр авилгатай тэмцэх газар өөрөө хараад ус байж чадчихэв үү? Авилгатай тэмцэх газрын одоо үйл ажиллагаа яг нөгөө шударга явж чадчихэв үү? Өөрөө улс төрийн нөлөөлөлд автцсан юм шүү гэдэг одоо болгоомжлолч гэдэг юм уу, хардалч гэдэг юм уу те монголчуудын дунд байгаад байна л да. Хөндлөнгийн одоо байгууллагуудын нүдээр яаж харагдаж байна? Энэ дээр тайлбарлах боломж байна уу? In relation to the Anti-Corruption Agency, we also highlighted in the report that the proper and transparent procedure of appointment of the head of the Anti-Corruption Agency should be ensured. And we also noticed that the agency is under constant pressure, political pressure. But it's not a unique situation for Mongolia because in all the countries where anti-corruption agencies are more or less active, they are usually under political pressure. So we have a list of recommendations how to ensure that the anti-corruption agency become more stronger to resist different attempts to press it from the political centers of power. Авилгатай тэмцэх газрын хувьд бол тайландаа бид маш тодорхой дурдсан авилгатай тэмцэх газрын дарга удирдлагыг одоо томилох энэ одоо горим журам нь өөрөө их тодорхой, ил тод ойлгомжтой байх нь чухал байна гэдгийг бол зөвлөж дурдсан. Мөн тухайн байгууллага нь улс төрийн бас нэлээдгүй шахал дарамтаар үйл ажиллагаа явуулж байгааг мөн дурдсан. Гэвч энэ бас яг зөвхөн Монголд одоо тохиолдоод байгаа асуудал бол гэвэл бас биш юм. Бас их баг хэмжээгээр одоо идэвхтэй л ажилдаг бол улс төрийн нөлөөлөлд өртөжгөөд байдаг. Авилгатай тэмцэх газар яг өөрийнхөө мөн чанараараа байгууллага нь одоо яг үйл ажиллагааныхаа мөн чанараас болоод тэгээд тийм учраас одоо энийг ямар тач одоо даван туулахын төлөө хүчтэй сайн байгууллага байхын төлөө цаашаа чарман ажиллах ёстой л гэсэн зөвлөмжийг өгч байгаа. Арчил тайм сонирхолтой байна. За
За сая шүүх прокурорын хард тус байдалтай холбогдуулаад энэ дүгнэлтийг хийхдээ одоо та бүхэн ямар кейс, ямар хэрэг дээр үндэслэж хийвэ? Тэгээ магадгүй айлхтад тэмцэх газраас шалгасан хэрэгүүдийг шүүх прокурор дээр одоо буцаадаг, эцлэн шийдэгддэггүй томоохон хэрэгүүдтэй тийм зүйл ажиглагдсан уу? Ерөнхийдөө та бүхний хийсэн одоо дүгнэлтүүдтэй бид бүхэн бол бүх цаанал нэг байгаа гэж хэлмээр. As for the independence of prosecutors and judges, they obtained this information from different sources. They looked through the legislative acts, laws on prosecution service and on judiciary. Also, they had a meeting with judges, prosecutors, with international organizations and NGOs. So they received a lot of information, and from all the sources, they obtained information about lack of independence for both prosecution service and judiciary. За шүүх эрх мэдлийн мөн прокурорын хараад бус байдал бүрэн хангагдахгүй байна гэсэн дүгнэлтийг бол бид бас баримт нотлохонд тулгуурлан хийж байгаа. Энэ дүгнэлтэд холбогдох эрх зүйн актуудыг бол наривчлан судалсан, мөн одоо уулзалтуудыг маш их мэдээллийг хүмүүсээс авсан, прокуроруудаас, шүүгчдээс, хууль сахилах байгууллагуудаас цаашлаад олон улсын байгууллагууд, төрийн бус байгууллагуудад маш их олон их сурвалжаас мэдээллийг авсны улмаас ийм дүгнэлтүүд хийж байгаа. As for the criminal cases on corruption terminated during pre-trial stage, it is also indicated in the report and mentioned in the report that the number of cases terminated during pre-trial stage is around 25% per year. За шүүхэд шилжүүлэхгүйгээр одоо хэрэгсгүй болсон энэ хаасан хэрэгүүдийн тоо бол нэлээд өндөр байгаа нь анхаарал татж байгаа. Жил дунджаар нийт шалгасан хэргийн 25% нь одоо шүүхэд очирлгүйгээр хаагдсан байгааг бол тооцон гаргасан. And during the last year, the number increased to more than 40%. Харин 2018 онд энэ тоо нь бүр 40%-аар нэмэгдсэн байна. Taking into account that there is an unlimited power of the prosecutor to terminate the proceeding at the pre-trial stage. За шүүн таслах ажиллагаанаас өмнө хэргийг хаах одоо хязгааргүй эрхийг прокурорууд эдэлж байна. They recommended the authorities to analyze additionally the reasons, the grounds for termination of these criminal proceedings, and if there are any abuses, then take steps to continue these investigations and to find another remedies how to make the investigations active and do not continue these submissions in the future. Тийм учраас тайлангийн зүгээс одоо хэрэг хаасан нөхцөл шалтгааныг яг бодтойгоор тодорхойлох, тэгээ аливаа зөрчил алдам адаг гарсан эсхийг бол мөн тодорхойлох, тэгээд хэргийг цаашид шалгах энэ боломжийг олгох тал дээр бас гарт шийдлийг олох, тогтолцоогоо зас залруулах зөвлөмжийг өгж байгаа. Лайв телевиз бодор гэж. Хоёрхан асуулт байна. Couple of questions. Монголын засгийн газарт та бүхэн 29 зөвлөмж өгсөн гэж байна. Яг энэ зөвлөмжийг Монголын засгийн газар хэдний хугацаанд хийж одоо хэрэгжүүлж дууссан байх ёстой вэ? Одоо яг энэ нөгөө олон улсын байгууллагаас өгсөн үүрэг амлалтаа хүрээгүй тохиолдолд ер нь засгийн газарт нь ямар бойкот, санкц арга хэмжээ авдгийг энэ талаар нь хэлж өгөөч. First of all, regarding the time frames, I would like to say that usually we have a period of 4 or 5 years
between the monitorings. But we are asking countries every year to report which progress has been achieved in the implementation of the recommendation. But the assessment and the rankings and the implementation ratings are made once 4 or 5 years. And then I will continue. За яг энэ одоо ер нь мониторинг хоорондын зай бол 4-5 жил байгаа. Тэгвэл одоо сүлжээний гишүүн улс бүр жил бүр явцын тайлангаа эрүүлж авах ийм шаардлагыг бол тавьж байгаа. Тэгэхээр одоо үнэлгээ хийн мөн байр эзлүүлнэ, явц байдлаар нь байр эзлүүлнэ. Тэгвэл одоо яг эцсийн дүгнэлт нь одоо яг нэгтгсэн дүгнэлт бол 5 жил тутамд гарна гэсэн үг. But now in the OECD Anti-Corruption Network, we are discussing a new methodology of monitoring, and perhaps this new methodology will be adopted next year, and perhaps this approach will be changed. We are thinking about more frequent monitorings like annual ones. Тэгвэл энэ 5 жил гэдэг маань бас хэд хол юм а гэж дүгнээд авилгатай тэмцэх сүлжээнээс шинэ аргачлалыг нэвтрүүлэхээр ажиллаж байгаа. Дараа жилээс ер нь хэрэгжиж эхлэх болов гэж бодож байгаа. Тэгээ энэ аргачлалаар бол жил бүр үнэлгээ хийгдэнэ. And regarding the implications, we do not have any sanctions. We do not apply it to the countries if they are not compliant with the recommendations. At the same time, we are thinking that we are trying to make our reports as much public as possible. We are coming to the country, we present the report to the general public, so we hope that there will be some sort of pressure inside the country also, and our reports are publicly available, which means that all potential investors and all other international stakeholders can read and make their conclusions. Зөвхөн биелүүлээгүй тохиолдолд авах арга хэмжээ гэж бол байхгүй. Бидний зүгээс тэр санкц хэрэгжүүлэх тийм бол байхгүй. Тэгэхдээ бид тайлангаа маш нээлттэй болгодгоо одоо тухайн улсад ирээд яг өнөөдөр шиг ингээд иргэд олон нийтэд танилцуулдаг, маш нээлттэй болгодгоо. Тэгээд одоо ийм тийм учраас бас иргэд олон нийтээс шахал дарамт үзүүлэх тэр боломж нь бас сайжрна гэсэн үг юм. Цаашлаад одоо ер нь их нээлттэй болгогддог учраас хөрөнгө оруулагчдаас ахуулаад төрөл бүрийн талууд олж харах боломж нь бол маш их. And in the framework of the new methodology, we also are discussing, but again, this decision has not been adopted yet. We are considering the introduction of the ranking of countries based on their compliance ratings. За энэ шинэ аргачлалын хүрээнд хийгдэх зүйл байгаа. Гэхдээ одоогоор шинэ аргачлал маань албажаагүй байгаа учраас яг тэгчнэ гэж бас хэлэх боломжгүй. Гэхдээ ер нь энэ бид эрэмблэх улс орнуудыг байр эзлүүлэх энэ хувилбарыг бас бодолцож байгаа. Тэгэхээр одоо яг compliance-аар нь буюу шударга байдлыг ханган мөрдүүлж байгаа байдлаар нь улс орнуудыг эрэмблэнэ гэсэн үг юм. Сүлжээнийхээ гишүүн улс орнууд.